За энэгээр бичлэгээр өнөөдөр Grow a Garden 2 бөгөөд одоо Grow a Garden 2 гэж гараад ирсэн. Grow a Garden-ыг мэдэхгүй хүн ч гэж байхгүй, нохой ч гэж байхгүй, хүн болгон Grow a Garden мэднэ. Тэгээ анхны адны абис мэдж байгаа үстэй тий. За одоо энэ бичлэгийн ганц гол зорилго бол та нар хэрхэн хурдан те money, okay, мөнгө олох вэ? Маш амархан. За энэ бол зүгээр шууд анх орж ирлээ. Шууд fast шууд character авлаа. Шууд гэл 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 ингээ 50 дарлаа. Тэгээ шууд ургалаа. Урангуут шууд авлаа. За энэ чинь тэгээ нийт хэд болсон уу? За 50 доллар ойролцоогоор хийлээ гэж бодъё. За үгүй нэг 20 доллар, тэгэхээр дахиад тарилаа. Шууд хоёр хэрэг strawberry авлаа. Шууд ингээд. За тэгээд та нар ингээд pumpkin одоо тэр 10-ыг авч чадахаар хүртэл хөгжих хэрэгтэй. Тэгэнгүүтээ pumpkin аваад ингэж ингээ аваад тэрэл mutation school оруулал тавил шийд оруул. За тэгээд саний юм тэгээд заяа тэгээд ер нь giveaway зарлж заяа гэсэн. Өнөөдөр ямар giveaway гэхээр за одоо би надад алгая гэсэн. За shekel одоо мөнгөний giveaway тий. За цаашд яаж өгөх вэ гэхээр mailbox дээр чи юу гэж болдог билээ. Энэ дээр чи за яж guys. За манайх 100 ширхэг bamboo seed giveaway хийж байна гэсэн. 100 за яаж оролцохыг мэдэж байгаа зү. Like and за төгсөө share лээрэй. Шууд бамбугаас аваад шууд spam дал spam дал. Тэгээд энэ үнэхээр хог. Үнэхээр хог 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 trash trash. За sunflower дэжгүй. Энэ sunflower дэжгүй дэжгүй дэжгүй. За энэ бол бүр дэжгүй. Надад байгаа. Оо, event авгүй авгүй мүү? Event юм уу? Оо, Star Flies. Оо, nice guys. За за. Би ингээ pro хүн боллоо шүү дээ. Ингээд хараад Star Flies болцоо. Одоо шууд ингээд бүм бүм бүм. Тэгээд энэ бичлэг чамд өвөж guild. За guild гэдэг юм бас байгаа guys. Энэ топт нардаа одлоо. Админууд тутлаа өөрсдөө guild хийсэн энэ дээр өвчөө тутлаа. Хүмүүст яахгүй. Энэ чинь ойлгомжтой л үү. За за тэгээд seed эн дотор хамгийн сайн seed нь энэ dragon. Тэгээ ер нь дажгүй гэвэл бамбу одоо хамгийн дэлхийн одоо дэлхийн жишээ. Одоо энэ байгаа хамгийн бета бөгөөд хамгийн хурдан мөнгө олохоор бол бамбуг тариал mutation оруулах шүү. Заавал заавал зараал аваал зараал аваал зараал хамгийн байдал хамгийн хурдан мөнгө олох арга шүү за guys. За хүсвэл like дараарай. Тэгээд тэгээд ганц бичлэг үзсэн байгаас like дарчихгүй юу те. Сапа дардаг юм аа. За хүсвэл share лээрэй. Bye bye.